За ах минь, амар минь дүү. Чи одоо яасан, хадаг янтар болцсон, юм уух юм уу? Ах, мөнгө байхгүй. Сажгаа баахан зээл төлбөр төлөө. Ухаа гэсэн. Юу мөнгө төгрөг байхаа? Золгоно л доо. Юун золгох? Чи зүгээр үү? Үгүй зүгээр ахаа, яасан эрүүл штэ. Үгүй тантай сайхан золгохгүй л ирлээ. Сар шинэ болох болоогүй штэ миний дүү. Үгүй ахаа, өнөөдөр цагаан сар. Юу яриад байгаа юм? Тэр чи 3 сарын 1 гэж зарлчаад наа чи байж байгаа сте. Өрний тооллоор өнөөдөр юм билээ штэ. Дорны тооллоор чи 3 сарын 1-нд улс даяараа зарлаад манайхан өнөөдөр тэмдэглэхгүй байгаад байна. Ойлгож байна уу чи? Үгүй энэ мэдэхгүй өнөөдөр гээд бүр баталсан юм гэлээ. Тэр мэдэхгүй чинь 3 сарын 1-нд гэсэн. Дэлхий даяараа зэ бүр Солонгос, Хятад, метад чинь тэнд тэмдэглээд байгаа юм байна. Өө энэ чинь Монгол улс. Монгол улс чинь тусдаа цагаан сарыг тэмдэглэдэг заа юу? Чи тэр Хятад Солонгос руу очиж тэмдэглэхгүй тэгвэл. Ядаж золгож л доо гэж одоо. Золохгүй гэж манайх цагаан сар тэмдэглээгүй байгаа хэвээр хараач чи. Тэгвэл бууз чигэн зүг ядаж. Юу бууз, тэр чи 3 сартай хийх юм байгаа ч те. Тэгвэл бэлгээ авъя. Бити солиороод байна чи. Баахан зээл төлбөрөө ямар ч мөнгөгүй тэглээс бэлэг байхгүй. Больё больё. Би танайд дахиж ирэхгүй заяа. Дараа жил ч тантай золгохгүй за. Болохгүй ч. Ан толооч мэдэхгүй эргүү. Тэр нэг энэ мэдэхтэй ёо. Би яаж хийж байгаад цагаан сараа тэмдэглэхдээ л нэг тэмдэглэнэ. Болно заа. Би танайд ирэхгүй ирэхгүй. Үгүй бас би зээлж байгаа ортож магадгүй шүү. Бас олон улсад байгаа шинийн нэг нь нараа арчд юм.